Зэ бүгдээрээ сайн байцгаана уу? Айгуун удаан бичлэг хийгээгүй байна. Одоо гэртээ байна. Түрүү ажлаас орж ирчээд одоо юмнуудаа аваад гарах гэж байна. Яа, ингэ юмнуудаа аваад гаръя та. Амар. Зэ дүг явахаас өмнө залхуу бууж бууж ч гэж. Одоо Hauptbahnhof руу явах байна. Монгол явлаа. Station kein Ausstieg möglich ist. За, одоо нөө ачгаа өгөх газар ирчихээ. Бидэд ер нь айгүй ирж ирсэн. Одоо тэгээд нислэг маань нэг 35-аад одоо дэс болж байна. Хүлээгээд цааж байна. Зя зэ бүх юмаа шалгуулад ороод ирлээ. Одоо ингээ онгоцоо хүлээгээд сууж байна. Анхаарлаа хандуулна уу? Ladies and gentlemen, welcome aboard. Ийм өөр юм гэж юу байна? Яг дугуйн За за, шүүстэ сайхан яваад ирлээ. Тэгээд онгоцноосоо гараад явж байна. За за, Монголынхаа хэлээр ороод ирсэн. Тэгээд их орондоо тавтай морил гэдэг нэр хөрхөн. Тэр уйлчих гад. Гэлээр айгүй хурдан гараад ирсэн чи одоо ингэж ачаа үлийгээд бараг 30 минут боллоо. манай хөлт яв. За, ишгүй буугаад хотод ороод ирлээ. Гайгүй юм. Энийг ямар Энэ нэг ямар утаа гэдэг юм бэ? Утаа Суурин газрын тоосон зэрэг биш. За, арай гэж төгжиж төгжиж хичэндээ ярьж юмнуудаа тавьчаад бидгийс ухраас хумсан дээр цаг авцсан байсан байхгүй, одоо тэгээд тэрэн лүүгээ яарад гараа явчих. Хамжиж очихгүй. За, би сая уг нь 12 цагаас нэг өөр терминтэй байсан. Тэгсэн чинь нөгөө хумсан дээр төлөвснөөс амар удаад 12 цагийнхаа терминийг цуцлаад тэгээд одоо нөгний 30-аас өсчин рүүгээ явах гэж байна. Манай дүү. Надаас том байгаа зү. Чиг шиг. Миний хумс. Монголчуудын дуу нэг монголоор яриад бичлэг хийхээр тухгүй байна. Хичээд байна. За, одоо яг тухтай ярих завгаж. За, бид хоёр тэгээд явж байгаа. Миний үсийг бодуулаад. Тэгээ 150 мянга боллоо, яалтчгүй Германаас хямд. Бараг хэд юм 30. 50 евро мовро хавцаа авахгүй юу? Бүр хараа зогсчихлоо шүү дээ. Бүр тийш явахгүй юм уу? Хажаа. Бүр тийшээгээ зүг. Одоо жоохон иншлээ. Энд чи одоо зүүн зүг шүү дээ. Зүүн урсаа. За за, ирээд ер нь 2 хонцлоо. Ирээд 2 хонцлоо. Тэгээд өнөөдөр шинийн нэгэн сайхан өглөө золгоод, мөрөө гаргаад, гэрийнхэнтэйгээ өчтөр зөндөө тоглоод гоё байлаа. Гэрт байхаар ер нь ингэ нэг амар их хүн ирж мэрээд яч хэрж байгаа болохоор олигтой юм уу бичиж чадахгүй байна. Бичлэг бичлэг олигтой хийсэнгүү. Тиймэрхүү сонинтой байна. Хай. Өнөөдөр шинийн 3 нэг өдөр. Тэгээд өнөөдөр гараад явж байна. Ингээ дээрээс бичлэг хийхээр хичээд байгаа байхгүй юу? Би бүр ингээ хотын төвөр зүгээр юу ч хийхгүй ингээ алхмаар байсан. Монголд vlog хийх ямар гоё байна гэж юм. Билээс юм шүү. Энэ нэг юм дотоо харагдадсан чинь ур цагааны чинь бүр нураацсан юм биш. Түрүүн зүгээр ихтлгүүрт явж байгаад хамаатантайгаа таарлаа ч юм шиг. Яг уулзах л ёстой гэж тий. Аа. Гинт таарсан тий бүр. Аа. Тохиоллоо. Аа. Сүүл 23 оноос хойш уулзаагүй юм бэ? Нэг юм хэлээч чи. Сайн уу? Өдөр манайтай уулзсан. Нүдэ цэцэг хөвчин. Би бид хоёр хоол идэх гээд энэ дэлгүүрээс доош ороод хоолны газар олддгүй. Тэгвэл цаашаа тэгээ хүүхдийн зуу орчих юм уу? Тэгээ дөө. Яа ингээ хүүхдийн зуу яаж би одоо баг хотын бүхэл юугаар явж байна да. Энэ чи юу гэдэг болсон байна. Миний влог тавтай морилоо. Тэгэж. Тий. Тэрний газар орж ирсэн ингэ. Бэл. Ай.